Ивент тэтгэгч Гүнцэг брэнд. Үндэсний эдийн ундаа. За. За, халамж шөлөө уuna уу та? Энэ аймар гаднах нь халуун байгаа. За. Тийм үү? Гайгүй нөө. За энэ ч өстө халгиц залгиад За, сайхан дүүрэн байт юм байна да. Ядаргаа тайлах долоон банштай. Болоогүй тий. За, шөл. Долоон банштай шөл. Би өөр аймар ядраад байгаа болохоор замд явж байгаа болохоор ийм шөл. Би чамд задлаад өгье. За тэг. Тэгээд чи арцтай шүлээ уугаад би банштай шүлээ уугаад. Аа, банштай цай гэж юм тий. Үгүй шүү дээ. Аа? Банштай цай гэж долоон банштай цай. Тий. Өө, банш нь бүргүй шүү дээ. Наа чинь тэгвэл бүр сүүтэй юм шүү. Тийм ээ, сүүтэй цай юм шиг байна. Долоон банштай цай гэнэ. Асаалаа шүү. Асаас. За. За, хоол ид. За, албаа авч. Би хараал ичхсэн. Хараал ич байгаа. Өө, хэн чинь. Яг л нөгөө нэг гэртээ чандаг шөл шиг л. Байна уу? Гоё үнэртэж яах чинь аа, халуун байна. Хөрөөх юм уу? Тэгээ жоохон хөргөөд. Наад чинь бараг өөх мөхтэй аймар их хоол юм шүү. Аа, энэ дотор чинь бүр хүч будаа биш шүү дээ. Тийм биш те? Тийм ээ. Гайхалтай. Яг л нөгөө нэг гэртээ гэр гар аргаараа нөгөө нэг чандаг шөл шиг л. Яг л морь амтагдчих юм гэхгүй. Чи хүнийг яаж халамжлахаас мэдэх юм а те? Тийм шүү дээ. Би халамжил хийгээл халамжилждэг шүү дээ. Хм. Гоё юм. Гоё юм. Аа. Таалагдлаа. Нэг лайк. Энэ бас одоо аймар дэврэх байхаа. Тэгтээ арай болоогүй байхаа. Вау. Банш. Баншнууд байна тий. Банш. Гоё юм байна. Ер нь нөгөө нэг амтлагч байхгүй. Аа. Сонг юу саримсаар тэгээ адууны махаараа Тэгээ давсаар. Шууд давсаар тэгээ амталсан болохоор аягүй гоё амттай байна. Чи даарахгүй юм уу? Үгүй, нөгөө сая энэ шүлийг уусан чинь аягүй гоё. Зулаацсан. Плицчлээ. Халамжлагдсан уу? Тэглээ. За, би тэгвэл одоо ядаргаагаа тэлье та. Тийм ээ? Тэг. За, би нэг авч өгье. Нэр билж авах уу? Бараг энэ хоёр тал нь гайгүй нөө. За. Би нэг ингэ аваад. Вау. Энэ яг нөгөө нэг шимэн сүү шиг амтагдаж шүү дээ. Ямар сүү? Шимийн сүү, яг нөгөө нэг үхрийн сүү шиг, хуурай сүү биш, үхрийн сүү шиг. Аа. Гоё амттай тий? Тийм ээ. Ер нь гоё амттай юм шүү. Аягүй гоё цай. Ивент тэтгэгч Гүнцэг брэнд. Үндэсний эдийн ундаа.